Сайн байцгаана уу? Манай дэлхийн шилдэг арилжаачдыг танилцуулдаг болонгийн маань энэ удаагийн дугаар хүрэхэд бэлэн боллоо. Энэ удаагийн дугаарт Японы шилдэг өдрийн арилжаачин Нагай Такахисаг танилцуулж байна. Тэрээр Японы өдрийн арилжаачдын форумд Теста гэдэг нэрээр алдартай бөгөөд маш олон дагагчдтай. Тэрээр 2005 оноос хойш арилжаа хийн $19,000 $59 сая болон өсгөж чадсанараа Японы шилдэг 25 арилжаачдын нэгт тооцогддог. Теста нь 1979 оны 3 дугаар сарын 21-нд Японы Кобе мужийн Хёго гэх газарт энгийн ажилчин гэр бүлд төрсөн. Түүний эцэг их насаараа төрийн албаагч байсан. Теста ахлах сургуулаа төгсөөд тогтмол ажилд орох үе цагийн ажил хийдэг байсан төдийгүй энэ байдлыг нь түүний эцэг их эсэргүүцэн тогтмол цалинтай ажилд орох гэлгүй цаг үргэлж өөрийнхөө хүслээр амьдрахыг нь дэмждэг байсан гин. Энэ нь ч түүнийг өдрийн арилжаачин болоход нь маш ихээр нөлөөлсөн гин. Хэрэг эцэг хийхээ шахалтаар тогтмол цалинтай төрийн албаа агч болсон бол одоогийн амжилтандаа хүрч чадахгүй байх байсан гэж тэрээр дурджээ. Теста ахлах сургуулийн боловсролтой бөгөөд багасаа өрсөлдөөнд видео тоглоомын хорхоотон байжээ. 2005 онд анх хувь цааны хөрөнгө оруулалтын талаарх ном уншсны дараа хувь цааны арилжааг асар ихээр сонирхон судалж эхэлжээ. Багасаа дурлан тоглож өссөн өрсөлдөөнтэй тоглоомтой найдах санагдаж байсан тул эхэндээ өдрийн арилжаанд бүр донтсон байжээ. Тоглоом тоглож амжилттай үеүүдийг давахын тулд маш их судалгаа хийдэг байсан чанар нь түүнд арилжааны талаар судлахад ихээхэн хэрэг болж байсан гин. Түүний арилжааны их үе түүнд маш хэцүү байсан гин. Олон шөнө нойргүй хонож, нойргүй хонсноос болж ядаргаанд орон өдөржин дотор нь мухардаг байсан. Харин эхэлснээсээ хойш 3 дахь сараас ашиг олж эхэлсэн байна. Тэрээр анхнаасаа том зорилго тавиагүй бөгөөд өдрөөр үе давдаг тоглоом тоглож байгаа мэтэр арилжаанд ханддаг байжээ. Арилжаанд орж эхэлсэн эхний жилдээ тэрээр эцэг эхээс авсан 3 сая йен буюу $19,000-ыг 6.5 сая йен буюу $43,000 болгон өсгөж чадсан нь түүнд маш их урам зориг өгсөн гин. Хоёр дахь жилдээ өөрийн хөрөнгө 18 сая йен буюу $118,000 болгон өсгөж чаджээ. Үүнээс хойш явсаар 2011 онд тэд түүний хөрөнгө 100 сая йен буюу $659,000 хүрсэн байна. 2005-аас 2016 он хүртэл тэрээр зөвхөн өдрийн арилжаа хийдэг байсан бол 2016 оноос эхлэн арай урт хугацааны хөрөнгө оруулалтуудыг хийж эхэлсэн байна. 2024 оны 6 дугаар сарын байдлаар түүний хөрөнгө нь 9 тэрбум йен буюу $59 сая хүрчээ. Тэрээр одоо болтол гэр бүл зохиогоогүй байгаа бөгөөд бүх анхаарлаа арилжаанд хандуулдаг гин. Теста сүүлийн жилүүдэд телевиз болон алдартай YouTube сувгуудаар дамжуулан хөрөнгө оруулалтын лөөрүүдийн талаарх мэдээллийг бусдад хүргэх тал дээр төлхөө ажиллаж байгаа. Тэрээр хэлэхдээ хүн бүр хөрөнгө оруулалт болон арилжааны талаар хангах чадны мэдлэгтэй болох шаардлагатай. Ингэснээр хөрөнгө оруулалтын лөөрүүдээс өөрсдөө хамгаалах чадвартай болно гэжээ. Түүний арилжааны үндсэн арга барил нь скальп буюу богино хугацааны арга барил. Тэрээр хэлэхдээ арилжаа хийн гэдэг нь дайнтай төстэй бөгөөд ялах боломжийг олж харсан даруйда байгаа бүх хүчээрээ дайрч байж ялтанд хүрнэ. Мөн бага хэмжээний хөрөнгийг богино хугацааны арилжаа хийж байж л өсгөнө гэжээ. Мөн тэрээр богино хугацааны арилжаа хийхдээ алдагдaltaд дээр маш их анхаарал хандуулдаг. Арилжаанд урт хугацаанд амжилттай байх гол үндэс нь бага алдах явдал. Өдөртөөр 200-аас 300 захиалга хийдэг бөгөөд захиалга хонуулдаггүй гэнэ. Түүний watch list-д 30 өөр хувьцаа байдаг. Өдрийн арилжаанд орохдоо өөрийн хардаг 30 хувьцаанаас хамгийн боломжтой нэгийг нь сонгоод зөвхөн тэр хувьцаан дээрээ арилжаагаа хийдэг. Хангалттай ашиг авсан гэж үзсэн тохиолдолд дараагийн хувьцаагаа арилжиж эхэлдэг гэнэ. Мөн тэрээр өдрийн хамгийн хөдөлгөөнтэй үеэр арилжаа хийхийг эрмэлздэг. Учир нь хөдөлгөөн багтаа үед хэдий их арилжаа хийсэн ч ашиг олох магадлал нь муу байдаг гэнэ. Түүний энэ хүү хэмжээний амжилттай арилжаа хийж мөнгө өсгөж чадсан бас нэгэн хүчин зүйл нь хамгийн сайн брокер дээр хөшүүрэг ашиглан арилжаа хийх явдал байсан гэж тэрээр дурджээ. Хөшүүрэг ашиглан арилжаа хийх нь та брокерийн компаниас ямар ч хүүгээр мөнгө зээлэн арилжаанд оролцож байна гэсэн үг. За ингээд манай дэлхийн шилдэг арилжаачдыг танилцуулдаг болонгийн маань энэ удаагийн дугаар инхүү өндөрлөж байна. Танд манай бичлэг таалагдсан бол бусдаа түгээгээрэй. Дээрээс нэмээд нэг зүйлийг дуртахад хэрэв та хамгийн сайн брокерийн компаниг хайж байгаа бол бидэнтэй олон жилийн турш хамтран ажиллаж байгаа дэлхийн шилдэг брокер болох AvaTrade-ийг санал болгож байна. Австрали улсад төвтэй дэлхийн 9 улсад төлөөлөгчийн газартай. Нэг төлөөлөгчийн газар нь манай Улаанбаатар хотод байрлаж байгаа шүү. Бичлэгний доор AvaTrade дээр арилжааны дансны шууд линкийг байрлуулсан байгаа. Линк дээр дараад дансаа нэгэд арилжаанд оролцоорой. Танд амжилт хүсье.